Халдвар төвчин судлын үндэсний төвөөс томоогийн цар тахлын болцгүй бэлэн байдлын төлөвлөгөө боловсруулах хэлэлцүүлгийг олон салбарын мэрэгжилтнүүдэд зохион байгууллаа. Ингэснээр томоогийн өвчлөлийг бууруулах, тархалтыг зогсоохот салбар орнтын уялдаа холбоо сайжрах боломжтой гэж үзэж байна. Бидний төлөвлөлтөөс эхлээл ярих хэрэгтэй байна. Тэгэхээр сая бид нар Монгол улсын хувьд бол шатар сайдын 08 тоот шалгээд олон салбарууд хамтарч ажиллах нөө эргэцүүлэн баримт бичгтэй. Тэгэ энийг бол бид нар шинчилт ер нь бол улсын хэмжээ шинчилсэн 28 тоот шалгээд одоо сая энэ онд л гаргацсан байж байгаа. Шатар сайдэр батлуулсан. А тэгэхээр одоо бид нар яг хамтарч ажиллахад яг магадгүй одоо хүн амын дунд нийгмийн эрүүл мэндийн ноцтой байдал үүсэх цар тахал гарах халд олон үнийг амарсан халдвар төвчний дэгдэлт гарах юм уу. Тэгэ энэ үед бол мэдээж салбаруудын яг үүрэг оролцоо илүү тодорхой байх хэрэгтэй гэдэгтэр яг хилцүүлэг ширийн дасгал сургалтаа хийж гэн. Тэгээд энэ олон салбарууд хамтарч ажиллах юм бол яг салбар болгон дээр юу нь бэлэн байх юм. Бэлэн байдлыг яаж хангах гэдэг энэ чиглэлээр бол хоёр өдрийн хилцүүлэг бол явагдаж байна.